За сайн байцгаана Монголчуудаа. Стокгольмотоос Наран Чимгэрж байна. Зуншлах сайхан бидтэй бүгдээрээ. Тэгээд зун болж байгаатай холбогдуулаад би нэг жижигхэн мэдээлэл оруулчихъя гэж бодсон юм. Мэдээж зарим нэгэнд нь бол энэ мэдчихэж байгаа мэдээлэл байгаа. Зарим нэг нь бас мэдэхгүй байж магадгүй гэсэн үгнээс энийг оруулчихъя гэж бодлоо. Энэ юу вэ гэхээр зуны 100 цаг болоод аял жуулчлал эхэлж дээ тэ. Хаа нэгэн газраас одоо Стокгольм руу ирж очих, өөр хотуудаас очилж ирж байгаа хүмүүс ч байна. Тэр байтугай бүр зэрэгэлдээ улс орнуудаас хүртэл ирж одоо Стокгольм хотыг үзтэг ийм цаг эхэлж шүү дээ. Монголоос ч гэсэн хүмүүс зөндөө ирдэг тэ. Энтэй холбогдуулаад нөгөө энэ олон нийтийн унаагаар явхад хэрэгэлдэг одоо билетний талаарх жоохон мэдээлэл өгчий. Энэ одоо жоохон өөрчлөлт гарсан. Энэ талаар жоохон мэдээлэл одоо таас тус олж магадгүй хэрэгтэй гэж магадгүй гэдэг үгнээс энийг оруулчихъя. Тэгэхээр юу гэхээр бид нар урд нь болохоро тийм ээ. Нөгөө access гэсэн нөгөө ийм билет хэрэгэлдэг гэсэн шүү дээ. Одоо жишээлбэл энд амьдарч байгаа бүх хүмүүс тийм ээ. Одоо түнэл баан буюу олон нийтийн хэрэгслэр одоо тавар баан, автобус юу гэдэг нь тийм ээ. Тэр бүгдээр явахдоо одоо энийг хэрэгэлдэг. Нөгөө сарын одоо хуцаатаагаар тэгээ үнийн төлчөөд авч явуулдаг, үйлрэл даарч авч явж болдог тий. Эсвэл зүгээр нэг удаагийнхаар энтер гэдэг энийг хэрэглээ явдаг штэ. Тэгэхээр одоо энэ нэг билет нь ерөнхийдөө энэ хэрэгцээнээс одоо гарч байгаа. Одоо тодорхой хэмжээгээр ингээд багсгасаар агаад энийг одоо байхгүй болно гэсэн үг. Түүний оронд болохоор ямар одоо карт нэгж байгаа бол крем ногоон карт би болж байгаа. Тэгээ энийг нөгөө та хаанаас ч гэсэн одоо нөгөө одоо ямарваа нэгэн ийш тийш явахад одоо чийл түнэл анараа явахад ингээд та нөгөө зам руу ордог штэ. Тэр зам руу ороход нөгөө шалгуур шалгагч байж идэг тийм ээ. Шалгах спайр одоо байж идэг. Тэрний тэнцэн нөгөө бас мэдээлэл өгч идэг хүмүүс идэг штэ. Тэн дээр худалдаж байгаа. Гэхдээ таныг нөгөө ямарваа нэгэн одоо тийш орох билет худалдаж авах чинь нэг бол та одоо цуг худалдаж авах мэтрээс бол ямар ч нөгөө билет худалдаж аваагүй зөвхөн нэг худалдаж авах гэвэл байхгүй. Тэгээд урд нь бол бүхэл дэлгүүр одоо ер нь нэлээ олон газруудаар зарагддаг байсан бол тэр одоо яг спайр дээр зарагдах тэдрийн нөгөө итгэмжлэгдсэн газруудаа зарагдаж байгаа юм билэ. Тэрнээс гадна өөр нэг одоо мэдээлэл өгөх ярьж хэлэх зүйл нь юу вэ гэхээр энэ билет болохоро мэдээж бас нэг удаагийнхаар ч юм уу тийм ээ одоо худалдаа авч болно. Тэгээд 24 цагийнхаар 7 бүтэн нэг өдрийнхаар тийм ээ 24 цагаар скол 7 өдрийнхоор 30 өдрийнхоор 90 өдрийнхаар гэх мэтэр энийг одоо хэрэгжилж худалдаа нөгөө нэгснээр цэнэглэн гэсэн үг. Тэгээд энийг цэнэглэхдээ бас яах вэ гэхээр хүн болгон нөгөө одоо гар утастай байдаг шүү дээ. Гар утсан дээрээ нөгөө SL-ийн хүн болгон гар утастай нөгөө ап суулгачих хэрэгтэй. SL гэсэн. Хэрвээ тэн дээр ингээд суулгачих юм бол бүр амар дээ. Яг тэгэхээр таныг ингээд билетийн худалдаа давлаа. Та тэрийг нөгөө ап суулгацсан тохиолдолд яах вэ гэхээр тэр SL-ийг суулгацсны дараа та нөгөө SL-ийн карт гэдгээр ногоон карт гэдгээр рүү ороод тийм ээ тэрлгүү ороод нөгөө энэ ардт ийм QR код гэсэн ийм код байж байгаа. Ийм код. Тэгэхээр энэ кодоо ингээд нөгөө одоо зураг авдаг шиг ингээд тэр яг функц рүү дөрөнд орохоор аянда гараад тэгэхээр энд дарчихаар энийг энэ QR кодыг нөгөө мэдрүүлчихээр таны энэ одоо билет чинь бүртгэгдчихнэ гэсэн. Тэгээд ингээд итгэвчлээ гэсэн. Тэгээ бас өөр нэг би хэлхийд зүгээр мэдлэх нэмэр гэхээр энэ билетийг тийм ээ та одоо өнөөдөр би ингээд худалдаад авлаа шүү дээ. Худалдаж авахад би 60 хоногийн дараагаас эхэлж явахаар байсан мэл тийм ээ 2 сарын дараа ч юм уу тийм ээ 60 хоног гэхээр 2 сар гэхээр арай илүү болчих юм байна. 60 хоногийн дараах аяллыг би бас одоо ч гэсэн худалдаад авч болдог байхгүй. Хэрвээ та өнөөдөр билетээ худалдаад авчлаа тийм ээ тэгээд энийг нөгөө мэдрүүлэхгүйгээр одоо 60 хоногийн дараа мэдрүүлэхэд та яг тэндээс ч эхлэл тоологдно гэсэн үг жишээлэл. Одоо та жишээл одоо энэ 6 сард аялаад авчихын 7 сард байхгүй тийм 8 сард би ирээд нөгөө одоо ингээд ажилдаа орох юм тэгэхэд нэг билетийг цэнгэлчихээд та цэнгэлчих болох нь шүү дээ тийм ээ 2 сарын одоо 60 хоног юм тэгчээд ирээд нөгөө нэг мэдрүүлсэн тохиолдолд хамгийн ихний өдрөөс ч явуулаад энэ тооцогдоод явна гэсэн. Тэрнээс бас зүгээр нөгөө нэг удаагийн тийм ээ явдаг билетийг худалдаж авдаг шүү дээ тэргээч гэсэн бас худалдаж авч болно. Тэгэхээр юу гэхээр нэгэн санда та гар утсан дээрээ тийм үү SL-ийн тийм нөгөө конто одоо дансл гэх юм да тийм ээ тийм нээсэн тохиолдолд энэ билет чинь бүртгэгдэж чинь мөн та яг гар утсан дээрээс бас энэ рүүгээ шууд мөнгө одоо цэнэглээд хийгээд явж болдог. Урд нь бол бид нар нөгөө юм автоматууд дээр очиод ингээд мөн энд дэ мөнгө хийгээд цэнэглээд явж болдог гэсэн шүү дээ. Одоо бол шууд гар утснаасаа бас ингээд хийчих болох ийм айгу дөрвөн боломжтой байгаа байхгүй юу. Тэгээд
өөр бас нэг зүйл нь анхааруулах зүйл нь юу вэ гэхээр нэрээ одоо хүмүүс ингээд нөгөө гар утсныхаа нөгөө юм гэрнүүд өгдөг шүү дээ тий гэрнүүд нь ингээд нөгөө одоо картнуудаа ингээд хамт хийчдэг дээ ингээд дээрэс нөгөө нэг одоо төлбөрийн картнууд өгдөг шүү дээ тий тэргийн ингээд нөгөө хамт хийгээ явчдаг тий тэгчээд нөгөө хамт явж яадаг төрөвчөндэй ч гэсэн юм бэ тэгээд нөгөө төрөвч ингээд нөгөө мэдрүүлээд өгдөг шүү дээ ингээд мэдрүүлээд орчдаг тий тэгхийн бол жоохон хүндрэлтэй ягаад яг хэрэг та нөгөө энд чин билет байж байгаа мөртлөө таны дээр нөгөө энэ билетээр нөгөө билетэр гинэ энэ кредит картнуудаар биш үү тийм ээ нөгөө төнөл ан руу ч юм уу евро одоо ингэ мэдрүүлээд ороход энэгээр төлбөр хийж боддог болсон шүү дээ тэр хүн болгом гэж байгаа хөө тэгэхээр энэгээр нөгөө хийж боддог болсон болохоор энэ хоёрыг хоёулангийн нэг дор ингэ төрөвчнөөр байрлуулчаад та мэдрүүллээ шүү дээ тэгэхээр таны энэ чин ч ажиллаад дахиад эндээс чин ч төлбөр аваад авах юм эрсдэлтэй учраас энэ хоёрыг нэг одоо доор бию тийм ээ нэг төрөвчөнд хийж мэдрүүлж болохгүй нэ шүү энийг анхааруулад хэлчихье энийг тэгэхгүй бол та нөгөө өө за би билеттэй юм чингээд энэ хоёрыг давхар хийчихэд ингэ мэдрүүлдэгсэн чинь таны төлбөрийн картнаас чинь бас давхар мөнгө аваад ивэл танд бас харамсалтай шүү дээ тийм ээ за энийг анхааруулж хэл гэсэн юм тэгээд яг нөгөө энэ билетний нэг жоохон шинэ билетний нөгөө хуучин юмсандаа дасчихад ч юм уу бас нэг жоохон дутагдалтай тал нь арай жоохон дутагдалтай тал нь юу юм гэхээр бид нар ч ийм одоо нөгөө аксес карта биш үү тийм ээ энэ цинкер карта болохоор бид нар ингээд хэрэглээд явж байгаа одоо жишээлд ингээд Монголоос хүмүүс хүрээд ирдэг тийм ээ тэгэхээр аялал жуулчлалаар ирчдэг тэгэхээр тэднийг аваад нөгөө гадаар юм хүм үзүүлэх гээд энийг нөгөө ингээд нэг мөсөн ингээд дарахаар одоо нэг дөрвөн хамт цуг орох юм хоёр хүн хамт цуг явж байгаа үнэ нөгөө группийн тийм ээ багаар явж байгаа гэдэг байдлаар төлбөр хийчих болдог байсан байхгүй юу тэгсэн чи одоо тийм юм жоохон айгүй хэцүү болсон байлээ аа тэгээ би бас өөр зүйлийг юу вэ гэхээр тэр а юунаас асуусан чинь мэдээлэл өгдөг газраас нь бас ингэ асуусан байхгүй юу энийг нөгөө өөдийн өөр бас нэг чухал юм алдах гэж байна та нар нөгөө ингэ юун дээр утсан дээрээ апа суулгачих нь штэ тэ тэгчээд таран та нөгөө та нар нөгөө хайж гээгдүүлсний гээгдүүлэхэд хүмүүс нөгөө ингэ цэнгэлжлээ штэ цэнгэлжлээд ингэ энийг хайчлаа штэ хэшний та энийг нөгөө QR кодын та илтгчүүлсэн байлаа ч гэсэн та нөгөө for lust unmail ингэж нэг юм байгаа активера гэсэн юм байгаа. Тэрийг нөгөө нэг хийхгүй болвол та одоо ингэж билет ажиллаа шүү дээ. Зөнгөд цэнгэлсэн байдаг 7 хоногийн дараа хайчвал бас харамсалтай юм болдог шүү дээ, тий. Яг тэр шиг тэрийг нөгөө заавал активера болгож бүртгүүлэх ёстой шүү. За. Тэгэхээр яг үхээр та бүртгүүлээд энэ кодоо бичээд тэр нөгөө данс нэгтээ энэ кодыг бичээд тэр энэ яг тэр апн дээр чинь заа гарцны чинь апн дээр ингэж нөгөө for lust unmail активера гэсэн юм байгаа. Тэрийг өтгчүүлч. Тэгтээ нөгөө энэ тоогоо хийх ёстой шүү заяо. Тэгэхээр нөгөө энэ карт чинь за цэнгэлсэн байгаа. Энийг хаягт чинь нөгөө та хаягаад хаягдсан байлаа гэхэл те шууд очиод дахиад нөгөө хийгээ. Өөр тэр өн тэрий чинь ашиглаа та хаалгаад нөгөө дахиад энийгээ шинээр одоо өөрийнхөө тэр картыг авах боломжтой гэсэн үг шүү за. На тэр юм таараа тэр бол айгүй амархан нөгөө та гар утсан дээрээ SL-ийн апыг суулгацсан байхад энийг бол айгүй амархан байлаа. А бүр болохгүй бол надаас нөгөө хувь чатар мэн та яадгийн ингэ тасуугаараа гэх юм бол би тэгтээ энэ нөгөө бичлэгийнхаа дор болов тэр нөгөө дараалсан зургнуудын бас оруулчихыг бодъё. Тэгээд ингээрээ аа тэгээд өөр зүйл нь юу байгаа вэ гэхээр анти нөгөө хайж гээдсэн тохиолдолд буцаагаа давж болно. Аа мөн карттайгаа цог бити хийгэрэй гэсэн тийм юм юм байна. Аа тэгээд бусд нь бол нэг тийм чухал зүйлүүд шээ. Ерөнхийдөө нэг үгий гэсэн мэдээлэл маань юм байна. Тэгэхээр аялж уулчил эхэлчихэж гэн хүн болгон бас нөгөө наачааш ингэ явж гэн тий. Ийм зөвлөдөөс нөгөө энийг мэдчихэд илүүтэхгүй гэж болоод одоо оруулчлаа. Аа тий нэгээ би бас энэ нэг хүн хоёрыг юм давхар бүртгүүлж болох уу гэж асуусан чинь болохгүй гэж хэлээ. Аа мөн нөгөө энэ зүйлийг хийхэд нөгөө одоо эдгээр хувийн дугаартаа оршин суугч шүрэлтөө тийм хүмүүс л болох юм билэ. Тэр нөгөө дан одоо юукийн конто нэгдэв шүү дээ тийм ээ SL-ийн конто нэгэхэд юу байх вэ гэхээр конто нэгэхээр нөгөө заавал нөгөө хувийн дугаар тийм биш үү номер заавал шаарлалтаа болоод ах юм бэлээ тэгээд одоо биш үү номергүй хүмүүст бол жоохон хэцүү юм шиг байлээ шүү за за тэгээд анхаарал тавьцсанд маш их баярлалаа та нарын мэдлэг жоохон ч гэсэн тус болсон байх гэж найдаж байна тэгээд дараагийн бичлэг хүртэл баяр та амралтаа буюу зуна сайхан өнгөрөөцгөөр гэж хэлий. Баярлалаа.